байна уу? Аа. Аа сайн байна уу? Эрдэнэ бат мөн үү? Тийм байна, тийм. За сайн байна уу? Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Аа баярлалаа. За тэгэхээр би нийслэл Улаанбаатар хотоос FM радио долгионоос тантай холбогдож байна. Аа за. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад энэ цаг мөчид танд хаягдсан утастай айдууны мэдчилгээ ирсэн байгаамаа. Та утсаа байржгаад энэ мэдчилгээг дуустал нь хүлээн аван сонсоораа. За тийм. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хамгаас хайртай хань Эрдэнэ баттай төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Намрын шууд инжимэр насаа зөөж хослоо. Нандин сайхан үрсэ орчлон төхөлдж уяслаа. Найман зүгийн салхинаас бийсэн нүмерлэн ижилтлээ. Нар цуслан талда айлын дайтай төвхөнлөө. Хань минь чим надтай ямар их түшиг билээ. Чамда хайртай шүү гэд. Энэ амьдралын минь түшиг дулгуур болсон, дөрвөн сайхан хүүхдийн минь аа болсон, чамаараа бахархдаг шүү, ажлын амжилт хүсье гэд. Энэ мэдчилгээг эхнэр Ариун Жаргал болон хайртай дөрвөн хүүхдээс нь аавда ханьда зориулан илгээж байна. За тэгэхээр яг одоо та бидний дуу хоолойг бас хүлээн аван сонсож байгаа ханьда болон гэр бүлийнхэнд хандаж юу гэж хэлмээр байна? Танаа тийм танаа дээр жишээ бичгээ. За тэгэлгүй. Бас хантайгаа хамтдаа сонсох дуртай дуу ах таны төрсөн өдрийн баяр дээрт нь баяр нэмээд чи бидэн хоёр тэрвэрлдэн уучрахад гэдэг Монгол улсын гавж хүчсэн самандын жавхлангийн уран бүтээлээр таны баяр дээр баяр нэмжээ. Та уцаа барьжгаад мэдчилгээгээ үлээн ам сонсоорой. За баярлалаа. Хоёлаа нэг дууны араас эргээд уулзъя. За Гомдол баяраа хуваалцсан голоо дэвтэж амьдрлаа. Голын доонд бүдэрсэн ч бийсээ үрч тэмцлээ. Гой чамин эдлэлгүйч үнэн ч хайраараа бид гангарлаа. Голж болохгүй жаргалыг тэнцүүхэн хувааж эдлэлээ. Өвгдөөс өвлөсөн голомтоо өнөр болгож өсгөлөө. Үн мөнхийг хайж үдчээр хамтдаа залбирлаа. Үеийн үед санах гэж нэгэн зүрхэн дуусчихлаа. Үүрд хамтдаа орших гэж нэгдмэл сүнстэй болчихлоо. Хань минь чим надтай ямар их түшиг билээ. Сайхан дөрвөн хүүхдийн минь аа болсон чамаараа бахархдаг шүү. Хандаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэд. Эрдэнэ баттай зориулан эхнэр Ариун Жаргал хайртай дөрвөн хүүхдээс нь дараах дуутай хамтдган айдууны мэдчилгээ дэвшүүлж байна. Чи бидэн хоёрыг тэрвэрлэн учрахад Жаур хургач биш үргэж байсан Чи бид хоёрыг тэрвэрлэн учрахад Цас царцаж биш хайлж байсан Чи бид хоёр хүнээд олж ханасан Чи бид хоёр хүслээд энж ханасан Дүний хэн орнд сухтаданда амдарна Чи бидэн хоёрыг тэрвэрлэн учрахад Ёртэмс давчдаж биш саруулсач байсан Чи бид хоёрыг тэрвэрлэн учрахад Очлон ойд хэрвэж биш тайтгаар ч байсан Чи бид хоёр хүнээд олж ханасан Чи бид хоёр хүслээд энж ханасан Цэх өндөр уулстай Цэлгэр уужин тоостай Сэжин сүлдний хэн орнд Сүхтаданда андарна Нэг л болдох амдрал зүрхэнд гэн хайр гэрэлтэж Сэтгэл тавгуурхан гонгилхын цагт Зөөлөн үгээрээ би бийсээ аргадаж Сэмлэж цээжийг хөндөрлөлгүй Халамжилж бол ханийн жаргал тэрээ
Өглөө бүр нарны гэр шиг гээхэн инэмсэглэр бие биесээ шагнаж, өнг галаг инэл хорвоод ирээдүйн амьдралаа жаргалтайгаар зорч хаад, зүрхэнд ногоорсон хайрын цэцэрлэгээ гундаалхгүй ундаалж хаад, зүв буруугаа ойлголцож, санаагаа ажилсүүлж бол ханийн жаргал тэрээ. Чамдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэд хань Эрдэнэ ноттой зориулан төрсөн өдрийн баярын мэндчилгээг ариун жаргал, хайртай эхнэр ариун жаргал болон дөрвөн хүүхдээс нь илгээж байна. Чи бидэн хоёр цагаан олж учирсан, чи бид хоёр цайгаа хувааж уусан, цинхэр дээвэртэй цэцгэн дэвсгэртэй, Тэнгэрийн өргөөндө жаргалтай хөрмөлсөн. Чи бид хоёр хүнээд олж ханьсан, чи бид хоёр хүслээд анч харилсан. Цих өндөр уулстай, цэгэр уужин тоостай, Эжин сүлдний хэн оронд сухтаа анда андарна. Сүлдний хэн оронд сүхтаа данда андарна. Чи бидэн хоёрыг тэвэрлэлтэн учирхаа. Намайг илчгүй явхад нарнаас шидэгдсэн гэгээ минь, нандин сэтгэлд мандах гэж сарнаас нүүсэн туяа минь ээ. Газарт харвсан солир шиг эргэж олдохгүй ирхэс минь, ганцхан надтайгаа үлдээдл амьдрал дуусгах түшиг минь. Түм дүжгэнсэн олны дунд таарч уршарсан тавлан минь, түүхийн шаргал нухчаанд хамтдаа бүдэжсэн хань минь, амьдрал тэмцэлд араас түлхсэн хүчтэн минь, алдаж онход минь гараас минь атгсан ачтан минь, чамдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье гэж Нийслэл Улаанбаатар хотоос хайртай хань болон өр хүүхдүүдээс нь зориулаад Эрдэнэ ноттой хэлгээсэн айдууны мэдчилгээг бид бүхэн хамтдаа сонссон бол харин одоо мэдчилгээнийхээ эзэнтэй эргээд холбогдож байна. Байна уу? За, танд хаягдсан сэтгэлийн өгстэй хамтдаа хэлгээсэн айдууны мэдчилгээ маань энэ хөрлөө. Мэдчилгээ нь танд таалагдав уу? Таалагдлаа, таалагдлаа. За, хандаа бол гэр бүлийнхэнтэй хандаж юу гэж хэлмээр вэ? Нэмж хэлэлцүүлвэн үү? Аа, тэр таврын найртай хамжина, утга очлаа гэж хэлдэг. За, тэгэлгүй яхав ажлын өндөр амжилтыг хүсье. Ажлаа сайн хийгээд туудахгүй ус гэр бүлийнхэн дээр явж ирээрэй. Сайн сайхныг хүсье. Сайхан баярлаарай та. За, баяр та.